эрхлэгчийн зарлал 2018 оны 8-р сарын 29-ний өдөр дугаар 122 Улаанбаатар хот Төрийн Ордон Хилийн Цэргийн тэр 130-р ангийн Цэргийн Гавьяаны Улаан Төрийн Ордонгоор шагнах тухай Монгол Улсын Эцэг Хуулийн 63-р зүйлийн 1-р хэсгийн 7-р зар Монгол Улсын эрхлэгчийн тухай хуулийн 15-р зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлал болгох нь Тулгар төрийн 2227 жил, Их Монгол Улс байгуулагдсны 812 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтлоо сэргээ мандуулсны 107 жил, ардын хувьсгалын 97 жил, ардсан хувьсгалын 29 жил, хилийн цэргийн тэр 130-р ангийн 85 жил, баруун хилийн тулгарлтын 70 жилийн ар дахад болон Монгол Улсын газар нутгийн халдшгүй дархан байдлыг Айн бивэл хайрлан батлан хамгаалж эх орон төр ард түмнийхээ өмнө өргөсөн тангарахтай үнцээр үтгэж залуу хойч үеийнхээ өмнө арамгаар авиа байгуулсан тус ангийн үл үеийн хилчин дайчид офицер ажилтан албан хаагчдын гавьяа зүтгэлийн мөнх зүүлж хилийн цэргийн тэр 130-р ангийг цэргийн гавьяаны улаан дүрмийн одонгоор шагнах тухай зарлал бууруулсан Монгол Улсын эрхлэгч Хатмарийн тус тус үндэслэн
Найдан болгон толгор төрийн 2227 жил Их Монгол улс байгуулагдсны 812 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 107 жил Ардын хөвсөлийн 97 жил Ардсан хөвсөлийн 29 жил Хэлийн цэргийн 133 ангийн 85 жил Баруун хэлийн тодорхойлолтууд дуусны 70 жилийн ой тохиолдуулан гадны булаан эзлэгч хүчнүүдийн эсрэг Монгол улсын тусгаар тогтнол газар нутгийн хадсууд ахан байдлыг аль биеийг хайрлан батлан хамгаалж эх орон төр ард түмнийхээ өмнө өргөсөн тамирхтаа үнчээр зүтгэсэн хэлийн цэргийн 133 ангийн ахмад дайчин Баян Жаргалын логийг төрийн дээд шагналд Сухатрын одонгоор шагн суга. Эрхэм хөндөт Ахмад дайчдаа, эрхэм генерал, офицер, ахлагч, байлдагч, төрүүч, албан хаагчдаа, хөндөт зочдоо. Эх орноо батлан хамгаалах, ариун үйлсэд ам бие үл хайрлан зүтгэж явсан буянд буурлууд Ахмад дайчид тэдний эрхэм үйлсийг нэр төртөө залгамжлан яваа хилчид та бүхэнд Монгол улсын баруун хил дээр болсон зэвсэгт тулгарлт байлдаан дуусны 70 жилийн ой мэндийг дэвшүүлье. Монгол улсын баруун хил дээр 1940-с 1948 оны хооронд нийт 64 удаагийн зэвсэг тулгарлт болсныг тангараг өргөсөн цэрэг эрс маань амжилттай няцааж байсан байлдааны түүх гарамгаа байгуулсан бүгд найрамд Монгол ард улсын баатар Нэхи, Лавг Дорж, Гиван, Тэгшээ, Даваа Дорж, Дорж, Бадам, Намнан, Шийлэг, Жамба болон олон зуун их орон хүүхэд эрлэг хэлжтэйгээ алдар гавьяаг хүндэтгэн дурсаж байна. Өнөөдөр баруун хилийн тулгарлт байлдаанд оролцож их орноо хамгаалан байлдсан нэр бүхий дүүч гаруй Ахмад дайч төрийн дээд шагналд хүртэж хүндэтгэл үзүүлсэн. Эдгээр Ахмад дайчдын төлөөлөл 1948 онд цэл залуухан 22 настай байлдааны ялтыг авчралцсан тулдж явсан Баян Жаргалын доггод Сухатрын одон гардуулж өглөө. Танд эрүүл энгийн хүсье. Эх орноо батлан хамгаалж хойч үйдээ инх тайвныг өвлүүлсэн Ахмад дайчин буянтай борлууд минь урт насалж удаан жаргаараа. Улсын хилийн халдшгууд архан байдал, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал нь Монгол улсын оршин тогтнох үндэсний аюулгүй байдлын хамгийн эрхэм бөгөөд дархан хэсэг байдаг. Ховд аймгийн үйн суманд хилийн 0130 дугаар анги болон баруун хилийн зэвсэг тулгарлтын үеэр манай улсын зэвсэг түвшний гол хүч байж гаминданы цэргийн төрөмгөлд Оспаны дээрэмчдийн зэвсэг талдлагаас эх орныхаа халдшгууд архан байдлыг халуун ам бүлээн зусаа үл хайрлан өргөсөн тангарахтаа үнэнчээр хамгаалан тэмцэж хойч үед эх орнч үзлийг үлгэрлэж бахархан дуурс хаалтрыг өвлүүлсэн домогт байдгийн застаа үинчийн өтрөөдөөс дүрсэн эх орнч эрлхэг баатар хүүхдийн үлгий билээ. 80 жилийн түүхтэй хилийн 0164 дугаар анги 1939 оны халах голын дайн 1945 оны чөлөөлөх дайн 1946-аас 48 оны баруун хилийн тулгарлт байлдаанд оролцож улсын хилийн тэргүүн шугам тулдаж байсан анги салбаруудад зэвсэг галт хэрэгсэл хоол хүнс хувтас эм зэрэг шаарлагтай хил материалыг тээвлэн үргэх бие бүрэлдэхүүн хүч хэрэгслийг шилжүүлэн бүлэглэх нөхөн хангах зэрэг байлдааны тээвэр хангалтын онц чухал үүрэг гүйцэтгэж анги салбарын байлдах чадварыг зэргээн байлдааны ялтыг ойртуулах улс их орныхоо тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг хангах үйлсэд үнтэй хөр нэмэр оруулсан түүхэн гавьяатай билээ. Монгол улсын баруун хил дээр болсон тулгарлт байлдааны дуусны түүх 70 жилийн ой тохиолдуулан үе үеийн эрэлхэг хилчдийн алдар гавья улсын хил хамгаалтанд оруулж байгаа нь хувь нэмрийг үнэлж Монгол улсын ерөнхийлөгч
зэвсэг түвшний ерөнхий командлагчийн хувьд зарлаг гарган хэлийн 01:30 дугаар ангийг цэрийн гавьяаны улаан төгийн одонгоор 01:64 дугаар ангийг цэрийн гавьяаны одонгоор тус тус шагналсныг ангиудын дайчин алдар цог жолтон илэрхийлсэн туганд бахархалтайгаар саяхан би зөвж өглөө. Баяр хүргэе. Мөн хэлийн 01:30 дугаар ангийн 01:13 дугаар салбар буюу Бүгд Найрамт Монгол Ард Улсын Баатар Бэгзийн Гяваны нэрэмжит байдгийн застай болон хэлийн 01:66 дугаар ангийн 02:10 дугаар салбар буюу замын бэлгэхийн застай цэрийн гавьяаны одонгоор шагнагдсан. Монгол Улсын засгийн газрын Монгол Улсын засгийн газрын тогтоолоор хэлийн 01:66 дугаар ангийн Уушгийн застай Бүгд Найрамт Монгол Ард Улсын Баатар Б Бадмын нэрвэст болгосон явдал бас дахин баяр хүргэе. Монгол эх орны хилийн анги салбар бүхний бахархал дүүрэг дайчин үйлсэд халуун талархал илэрхийлж нийт албан хаагчдад ирүүлэнг сайн сайхан бүхнийг хүсье. Монгол улсын маань хил халдшгүй дархан байж хилчин дайчдын маань яруу алдар бадар тугаа. Баярлалаа.